Монгол Польш улсын түүхэн харилцааны хувьд монголчуудын өвөг дээдс болох хүнүүгийн удам ухсаатнууд 4 5 дугаар зууны үед Польшид утагт байлдан дагуул хийж байсныг түүхэн баримтууд өгүүлдэг. Дипломат харилцааны хувьд Монгол улс бүгд нарамдах Польш улс хооронд дипломат харилцаа 1950 оны 4 дүгээр сарын 14-нд тогтосоо. Баршо 1996 оноос хойш Улаанбаатард элчин сайдын ямаа нэг ажилуулж гоод Сангуугийн брөхчлэлд улмаас 1995 оны 9 дуусард Улаанбаатар дах элчин сайдын ямаа хаасан. Харин 2015 оноос Баршоваас Монголыг хариуцж ажиллах элчин сайдыг томилсоо. Хоёр улс найрсаг хамтын ажиллагаатай. Харилцан ирсэн гол айлчлалууд төрийн тэргийн төвшөнд Монгол Улсын ерхийлөгч Нацгийн баг үнд 1999 онд бүгднайрамд תח Польш улсад айлчил хийжсэн бол 2008 онд бүгднайрамд תח Польш улсын ерхийлөгч Качинский Монгол Улсад айлчлал хийсэ. Харин 2013 онд Монгол Улсын ерхийлөгч Цагаанэлбэг дөрч бүгднайрамд תח Польш улсад айлчил хийжээ. Гадаад харилцааны яамны төвшөнд 2003 оноос хойш 10 гаруй харилцан айлчлалуудыг хийсэн байна хамгийн сүүлд 2022 онд гадаад харилцааны дид сайт мөнхчинайлчил хийжээ хоёр улсын худалдааны харилцааны хувьд 2022 оны байдлаар экспорт 600 сая амрикийн доллар импорт 97.7 сая амрикийн доллар худалдааны нийт эргэлт 98.3 сая амрикийн долларт хүрсэн байна 1990 оноос хойш Польш улсын зээл тусламжаар Монгол Улсад байгуулсан үйлдвэрүүд: Дарханы царууч тоосог шохон үйлдвэр 1966 он, Улаанбаатарын хөнгөн бетоны үйлдвэр 1966 он, Хар хорны дуглааны цахилгаан станц 1970 он, Улаанбаатар мод боловсруулах комбинат 1971 он, Улаанбаатарын Халимын цавны цех 1975 он, Улаанбаатарын Нөхэсгүйдлийн үйлдвэр 1989 он. Улаанбаатарын спортын үйлдвэр 1974 он. Хар хоёрны спортын үйлдвэр 1974 онд барьж байгуулагджээ. Иргэд харилцан очиж байгаа тухайд дипломат болон албан пасспорт эзэмшгчдээ ер хурдтал хоног визгүй зорчино. Бусад иргэд виз авах шаардлагатай. Польшийн богино хугацааны визээг Улаанбаатар дахь Чехийн элчин сайд яамнаас олгодог. Монгол зөвчлөгч жил 2023-2025 оны хөтөлбөрийн хүрээнд бүгд нэрмтх Польш улсын иргэд аялал жуулчлалын зорилгоор Монгол улсад 30 хоног визгүй зорчиж байна. Иргэдийн тухайд бүгд дарамдах Польш улсад Монгол улсын 1000 орчим мөргэн оршин сууж байна. Ардын уламжлалт тангаах ухааны 103 өмч ажилдаг. 2022 оны жилийн эцсийн байдлаар манай улсад Польш улсын 27 иргэн 90 хоногоос дээш хугацаагаар оршин сууж байна. Хоёр улсын харилцааны иргэцийн үнцний хувьд хөрөнгө оруулалтын харилцан дэмжих хамгаалалтын тухай хэлцээр 1995 онд, гайлийн асуудлаар хамтран ажиллах харилцан туслах тухай хэлцээр 1997 онд 2 <уэр> орны иргэдэд иргэцэн тусцаа харилцан үзүүлэх тухай гэрээ 1998 онд Монгол улсаас бүгднайрынх Польш улсад төлөх өрийг цөхцүүлэх тухай засгийн газар хоорондын хэлцээр 2006 онд Монгол Болшийн засгийн газар хоорондын эдийн засгийн хамтын ажиллагааны хэлцээр 2013 онд тусга мэдээлэлтик харилцан амлах тухай Монгол улсын засгийн газар болон бүгднайрынх Польш улсын засгийн газар хоорондын хэлцээр 2023 онд тус тус байгуулж байна.